За guys, өнөөдөр үдлээ би та бүхэнтэйгээ хамт Blox Fruit тоглож үзэж байна. Тэгээ Blox Fruit дээр би шинэ аккаунт нээнэ. Яг гэвэл хуучин аккаунт ер нь л байхгүй. Ер нь санахгүй байна. Тийм болохоор би шинэ аккаунт нээгээд Blox Fruit дээр дахин шинээр тоглохоор шийдсэн байна. Тэгээд энэ тоглоом бол шал өөр болсон байх гэж би найдаж байна. Өмнө би тоглоход юу байсан? Нэлээн нэг утсан дээр тоглодог байсан болохоор нэлээн гацалтай тоглоом байдаг байсан. Тэгээ би одоо шинэ аккаунт нээгээд та бүхэнтэйгээ хамт тоглох гэж байна. Йоо, ямар хэцүү юм бэ? Эвгүй ийм эвгүй илүү. За, хүрээ тэр. Аа мó мангар. Хацаанууд. Арай. Найзуудаа. Юу аллаа ёо. Яагаад юм? М? Йоо ёо. А үзчих. Нөө. Хоп. Аа. За, 5 level хүрсэн. 12 статтай. Хэдүүлээ Monkey D. Garp болох үе. Жинхэнэ хаки ашиглагч аа. Жинхэнэ зодолдоно. Тэгж бодно гэхээр ингэж одоохондоо ингэж чөтгөрийн жимс ашиглах хаа. Олбол ашиглан да. Тэр боллоо ингээд за ямар ч сан ингээд 5 бандит залаад газ дараагийн арал руу очих хэрэгтэй. Өнөөдөр хэдүүлээ би нэг 30 мөс хүргээд нэг 35 маа хүргээд дуусгая гэж бодож байна. Тиймэрхүү төлөвлөгөөтэй байна. Оо ёо яллаа. Тэгээд хичээл орцсон. Ер нь аймар их юу байгаа. Хичээлээ хийнэ гэсэн бодолтой байгаа. Гэтэ бас YouTube-аас орхихгүй ганцхан бичлэг хийж орхино гэж юу байсан бэ те? Юу гэсэн үг юм бэ? Ганцхан бичлэг хийснээ буцаад орхиш. Дахиад байхгүй болно. Тийм болохоор дахиад бичлэг хийнэ гэсэн бодолтой байгаа. Энэний дараа нэг юу лээ Iris Night in the Forest орж магадгүй. Таад мэднэ бах. Ойд 99 шөнө байдаг дөрвөн хүүхэд болдог. Нэлээд алдартай. Тэгээд та хэд ямар тоглоом тогломоор байгаа коммент хэсэгт бичээрэй. Тэгээд 99 Night-ын дараа юу тоглох вэ? Grow a Garden гэдэг. 9 level хүрсэн. Yes. Ялц ялц ялц. Speed, I'm speed, I show speed. Мэдэхгүй I show speed. Тэнцүү юу юу. Аа тэгш. Нэг л газ юви газ юви газ юви. Миний эдэн гарал дээр хэдүүлээ цаг алдаж болохгүй. 3 дугаар талаа дээр V4 мөрөг зөндөө хийх юм байгаа. V3 гэж байгаа. Энэ тоглоомыг одоо амь орж магадгүй гэсэн бодолтой байгаа. Яг гэвэл нэг Grow a Garden чинь нөгөө юу штэ. Ургамал цэцэг ногоо тэр нь уйтгартай болж магадгүй. Нэлээн ер нь магадлалтай байгаа. Тийм болохоор би юу тоглоно гэж бодоод байгаа. Өөр үед. За ямарсан зайваа аваад явцгаая. Юм алга. Тэр нь юм алга ямар аа. Чөтгөрийн юмс байвал идчихье гэж бодсон чинь. Оо манай Зиолес өөр болчих үе. Өөр болчих. Наа чи бүр аяллын баачка болчих. Хар даа ногоон ийм юу тэвлээ. Энийг юу гэв лээ? Тэгээ шорт сандалтай. Паа яа. Манай өөр өөрчлөгдөж. Манай хүн бараг glow up хийсэн юм биш. Тэгвэл melee болно одоо өнгөрсөн. Юу вэ? Портал байна. За, let's go. Хоёр monkey-г зэрэг зодно. Тэгээ энэ бол нэг ганц гэж гарна шүү дээ. Энэ 11 болсон. За. Одоо хоёрыг ал. Oh my god, тэр ардаа flame унасан биш үү? Thank you. Зүгээр чи амар итгэлтэй гард байгаа заа юу. Хэдүүлээ чөтгөрийн жимстэй болчлоо. Flame. Okay. Okay. Oh my god, oh my god, oh my god. Йоо ёо. Үхэж шít. Чи зүгээр нааш. Аа, болоо шүү. Хэдүүлээ шууд одоо monkey gorilla нарыг Улаанбаатарын хамгийн сайн шивээс. Зөксөн. Нэгэн зөксөн. Би өөр нэлээн хүчтэй цогтөг. Нэлээн юу байгаа. Хүчтэй чөтгөрийн жимстэй. Миний амь л жоохон таг байгаа. Таг байгаа. Тийм болохоор ер нь барч ухаа гэж бодоод байна штэ. Oh my god. Bro, please. Bro, бити. Энэ яг хусах гээд байгаа юм санагдаад. Thank you, thank you, thank you bro, thank you bro. Энэ ямар ч амар тусалсан. Хоёр үлдсэн. Энэ хоёрыг алаад level up хийлээ. За 20 үрсэ. А гүн байна уу? За 20 хүргэнэ тэгвэл. Ямар овоо байна вэ? 20 хүрдэггүй шүү. Oh my god. 20 хүрсэн юм чинь. Одоо хэвээрээ юм уу үгүй юм болоо? Хэвээрээ л хэлгүй дээ. За. No damage үгүй. Oh my god. Oh my god, oh my god. Йоо, ихтэй альж өгсөн. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Энийг дотоод би өөр хална. За 18 26 хүрсэн. За одоо дахиад нэг горилла алаад тэгээ нэг monkey king алаад тэгэл яг болох юм байна да. Гэс явчихад ирье, гэс явчихад ирье. Аймар нисчихсэн зогсон юу гэж. За, очиж очиж bro. Why skill дарах уу би шээ? Энэчээс будаа хийчих л та. Би хүрдэхгүй чамаас. Oh my god, bro. Аа. Нэгийг аваад болохгүй мэн. Дахиад нэгийг авах юм байна. За энэ одоо эдрийг алаад бараг л энэ бичлэг дууссан юм байна та. Энэ бичлэг дуусаад дараагийн бичлэгээс илүү гоё бичлэг орох болно. Энэ бичлэг дээр нэлээн сууг бичлэг орчлоо ер нь бол гэж би хувьдаа бодож байна. Бүтэн сар гарч байна гинэ. Бүтэн сарны гэрэл үүлийн дундуур гарч байна. Би ч бараг ой шүлэг зохиож тийм шүү гэж боддог болохоор би ингэ хичээлийнхаа орой ингээд хичээлээ хийгээгүй сууж байна. Яг гэрийн даалгавраа хийгээгүй. Oh my god. Оо болц. За. Манай хүн дуусгаад өгсөн. За, bye. Аа, bye гэж. Эдлээ энэ бичлэгийг ер нь дуусгах цаг нь болсон юм шиг байна гэж би хувьдаа бодож байна. 15 минутын бичлэг болсон байна. Танилцуулга бичлэг хамт тоглож болно гэсэн уриалалтай бичлэг. Дараагийн бичлэгээс та бас хамт тоглож болно. Болно шүү, болно. Тийм болохоор би энэ бичлэгийг хийсэн байна. Part 2-оос илүү гоё бичлэг орох болно. Part 1 дээр жоохон уулны бичлэг орчлоо. Тэгээ баярлалаа. Баяртай.